Хоромын төрөө үзэгчдээ Монгол Улсын нийслэл Улаанбаатар хотноо 20 цаг болж Монголын мэдээ телевиз цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн лав гарагийн дугаараа үзүүлж байна. Эхлээд өнөөдөр үзүүлэх мэдээллийн хөтөлбөрийн товч агуулгыг танилцуулъя. Улсын хурлын чуулган 77.3% эрсдэлтэйгээр Монгол Улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн 2 дахь хэлэлцүүлгийг эхлүүллээ. Гар аргаар ашигт малбал олборлагчдын үйл ажиллагааг зогсоох шийдвэр гарлаа. Халахын голын баялдааны ялалтын 80 жилийн ойд зориулан Оросын холбооны улсын агаар сансрын хүчний Русские Витязь багийн уран нислэгийн үзүүлэх тоглолт хүй 7 худагт боллоо. Эхлээд сургуулиудын 1-р дамжааны оюутны төлбөр 10 орчим хувиар нэмэгджээ. Туркийн ерөнхийлөгч Оросын 5 дахь үеийн сөнөөгч онгоц худалдан авах санал тавилаа. Эдгээр болон бусад мэдээний дэлгэрэнгүй хүлээн авна. Улсын хурл энэ 7 хоногт үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийн 2 дахь хэлэлцүүлгийг дуусгах тов гарсан ч чуулганы хуралдааны эрс бүрдэхгүй байсан. Хамгийн магадан 57 гишүүн ирж байж үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг хэлэлцэх хууль эрхцэн зохицуулалттай. Харин өнөөдөр 75 гишүүнээс 58 нь ирж 77.3% эрсдэлтэйгээр Монгол Улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн 2 дахь хэлэлцүүлгийг хийж эхэлсэн байна. Байгалийн баялагийг төрийн нийтийн өмч гэдэг агуулгаар оруулж ирэхээр Монгол Ардын намын бүлэг тогтож үүнийг улсын хурлын төрийн байгуулалтын байнгын орооч дэмжсэн. Гишүүдийн олонх нь байгалийн баялагын тэгш хуваарлтыг үндсэн хуульд хэрхэн тусгах асуудлыг хөндөж байлаа. Энэ дээр бол төрийн нийтийн өмч гэсэн ийм өөрчлөлтөөр орж ирж байгаа юм байна. Энэ ардлынх нь ашиглалтыг тодорхой болгохтой холбоотой энэ санал одоо хаана явж байна? 51-ээс доошгүй хувийг нь бол Монголын төр ард түмний мэдэлд байх ашгийг нь Монголын тал авахар энэ зохицуултыг одоо яагаад орхигдуулж ба? 1072 ширхэг хувьцаа бид нар тараас. Ерөөсөө амь ордгоо хувьцаа. Тэгсэн мөртлөө иргэдээ ялгавчлаад алагчлаад тараацсан. Одоогийн байгалийн мөрдөж байгаа хүчин төгөлдөр хуулиар бол 2010 оны 7 сарын 30-наас өмнө төрсэн хүүхдүүд л энэ хувьцаанд хамрагдаж байгаа байхгүй. Гэтэл өнөөдөр 2019 он жилд Монголд нэг 70,000 70-аас 80,000 хүүхэд төрдөг гэж үзвэл 10 оноос хойш өнөөдөр төрсэн 600-аас 700,000 хүүхдийн ирээдүй энэ 1072 ширхэг хувьцааг эзэмших энэ эрх зүйн орчин өнөөдөр маш ойлгомжгүй байдалтай байж. Тэгсэн мөртлөө бид нар үндсэн хуулийн дээр иргэн бүрт байгалийн баялагийг тэгш шударгаар хүртэх энэ зарчмыг баримтлана гэд тунхаглаад байдаг. За байгалийн баялагийг ашиглах төрийн бодлого нь урт хугацааны хөгжлийн бодлого тулгуурласан одоо ба ирээдүйн үеийн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг баталгаажуулах газрын хэвлэлийн баялагын өр өгөөжийг үндэсний баялагын сан төвлөрүүлж иргэн бүрт шудрах өвтэйгээ чиглэн иргэн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхээ хүрээнд газрын хэвлэлийн баялаг ашигласнаар байгаль орчинд үзүүлэх нөлөөллийн талаар мэдэх хэрэгтэй гэж томьёолж оруулж ирж байгаа. Өөрөөр хэлэх юм бол энэ томьёол нь илүү одоос урд томьёолоос илүү байгалийн баялагийг газрын хэвлэлийн баялагийг иргэддээ өр өгөөжтэй Шүүх засаглалын тогтолцооны 3 чухал асуудлыг хэлэлцэн тохиролцоон гэж ажлын хэсэг тайлбарллаа. Үүнд шүүхийн тогтолцоо ямар байх, шүүгчтэй хариуцлага тооцдог сахилгын хороо, шүүхийг бие даалгах шүүхийн ерөнхий зөвлөлийг бие дааж байгуулах асуудлыг шийдэж тогтсон гэсэн юм а. Харин зарим гишүүдийн хувьд шүүхийн эрх мэдэлтэй холбоотой заалтууд хэлэлцүүлгийн явцад өнгөө өөрчилж орж ирсэн гэдэг байр суурьтай байлаа. Энэ яг хүсэн хүлээж байгаа тэр иргэдтэй хатуу биш, харин иргэдтэй үйлчилдэг тэр шүүх, тэр төрийн тогтолцоог бий болгохын тулд яг ийм заалтуудыг бид оруулж ирж байгаа. Энийг шийдснээрээ ийм өөрчлөлт авчрах бүрэн бололцоо харагдаж байгаа юм а гэдгийг заалтаар нь бас тодорхой товчхон хариулж өгнө гэж нэгд хүсэж байгаа юм. Тэгээ яагаад энэ шүүх тогтолцооны тухай ингэж ярьж байгаа юм бэ? Шүүхийн шинжилтэй холбоотой хэсэг бол энэ ажлын хэсэг төрийн байгуулалтын байнгын хороогоор хилцэгдэх явцад үндсэндээ өөрийнхөө өнгө төрсийг маш их өөрчилчихэд байгаа. Зөвхөн харамсалтай 49-5 маань шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүдийн 5-ыг шүүгчид дотроос сонгож бусад 5 гишүүнийг нээлттэйгээр нэр дэвшүүлж томилно гэсэн ийм агуулгатай одоо өнгө зүсээ хувилгацсан. Тэгэхээр энэ маань хэн тэр 5-ыг нэр дэвшүүлэх юм, хэн тэр 5-ыг томилох юм бэ гэдгийг энэ үндсэн хуулинд ингэж тодорхойгүй зааж өгж байгаа хэвтэлтэй бол ажлын хэсгийн гишүүний хувьд санал нийлэхгүй байгаа. Шүүгчийн сахилгын ороо хариуцлага бол дэмжигдсэн. Шүүхийн ерөнхий зөвлөл одоогийнхоос арай өөр 10 гишүүнтэй болж 5 шүүгч ус улсуудаар байхаар болсон. Гэх мэтээр ингээд өөрчлөлт процесс явж байгаа. Ер нь бол
Энэ удаагийн өөрчлөлт 35% хязгаартай байгаа. 35% хязгаарт нь товтол нээгээд ямар ч байсан ойрын 20-30 жилдээ хөндөгдөхөөргүй ийм өөрчлөлт болох уу гэж найдаж байгаа. Анх өргөн барихтаа хэлсэн санал явцын дунд өөрчлөгдсөн ч гэсэн боломжийн гэж үзэж байгаа. Хоёр дахь хилцүүлгийн дараа ард нийтээр санал асуулга авах хэсгээ шийдвэрлэх хуулийн зохицуулалттай юм байна. Үндсэн хуулийн төслийн хоёр дахь хилцүүлгээр зарчмын зөрүүтэй саналуудаа нэгтгэж хилэлцэх хариуцлагатай үе үндсэн хуулийн үг цэг таслал бүр нь Монгол хүн бүрийн ирээдүйд нөлөөлнө. Тиймээс улсын их хурл түүхэн хариуцлагатай шийдвэрийн өмнө тулж ирээд байгаагч зарим гишүүд сануулж байлаа. Хариуцлага нэмэгдүүлэх талаар улсын дээд шүүх шүүхийн Гар аргаар ашигт малтмал олборлагчдын үйл ажиллагааг зогсоох шийдвэр гарсныг Баярал орчин аялал жуулчлалын сайд мэдээллээ. Нөхөн сэргээлт хийдэггүй, хуулийн хариуцлага хүлээдэггүй учраас гар аргаар ашигт малтмал олборлагчдын үйл ажиллагааг улсын хэмжээнд зогсоохоор болж байгаа юм байна. Үндэсний аюулгүй байдлын зөвлөл гар аргаар ашигт малтмал олборлагчдын тухай албан ёсоор зөвлөмж гаргахаар шийджээ. Учир нь ашиглалтын тусгай зөвшөөрөл эзэмшигч компаниуд татвараас зайлсхийх зорилгоор бичил урхаачдаар өөрийн талбайдаа олборлолт явуулдаг. Ингэж явуулсан олборлолтоо жилийн эцсийн тайландаа тусгалгүйгээр татвараас зайлсхийдэг байна. Тиймээс ашигт малтмалын тухай хуулинд заасан тусгай зөвшөөрөл эзэмшигч компани байгаль орчныг нөхөн сэргээх үүргээ биелүүлээгүй бол тусгай зөвшөөрлийг цуцалж үйл ажиллагааг нь зогсооно гэсэн заалтын хүрээнд гар аргаар ашигт малтмал олборлохыг хориглож байгаа юм байна. Одоо сүүлийн 12 гаруй жил одоо тэр бичил уурхаануудаа ажлын байр бий болгодог, эдийн засаг хүндрэлтэй учраас татвар их төлдөг гэж яриад энэ хууль бус үйл ажиллагааг одоо юу гэдэг нь сунгасан боломж олгосон, энийг бол байдаг юм шиг ойлгоод одоо буруу ойлголт руугаа ороод одоо бурууга зөв гэдэг юм яриад байна. Гэтэл хуулийн дээр байгаа үг үсгээрээ бол энэ бол хууль бус үйл ажиллагаануудаа бичил хүнд энд огт байхгүй. Бичил уурхай эрхлэгч нар тэр 60, 70, 80, 100 саяын үнэтэй экскаваторыг тэр ковшиг аваачаад тавихгүй. 2018 оны жилийн эцсийн байдлаар улсын хэмжээнд 9,000 гаруйга талбайд нөхөн сэргээлт хийх шаардлагатай байна. Энэ эвдэгдсэн талбайд нөхөн сэргээлт хийхийн тулд 183 тэрбум төгрөг зарцуулах тооцоо гарчээ. Гэтэл гар аргаар ашигт малтмал олборлогчид нөхөн сэргээлтэд нэг ч төгрөг зарцуулахгүй. Тиймээс засгийн газар өнгөрсөн хугацаанд явж ирсэн алдаатай шийдвэрээ залруулж эхлэхээр болсон гэлээ. Хичнээн гол горих ширгээсэн байна. Хэдий хэрийн одоо нөхөн сэргээхдэггүй тийм ээ одоо ой мод ургамал ан амтан устгасан байна. Энэ дээр нөхөн сэргээлт хийх хуулийн хариуцлага хүлээсэн үгүй юу гэдэг асуудлыг ярина. Хэрвээ энэ асуудал дээр одоо асуудал үүсэх юм бол тэгээ шүүхтээр уулзна. Хариуцлагагүй компаниудын байгаль экологид үзүүлсэн хохирлыг засгийн газар үүрээд явдаг тогтолцоог өөрчилнө. Үүний тулд экологийн цаагдааг улсын хэмжээнд ажиллуулж эхлэх юм байна. Өөрөөр хэлбэл түр хариуцлагатай уул уурхаагаа дэмжиж явна. Хариуцлагагүй нөхдөдөө хатуухан тэмцэнэ гэдгийг засгийн газрын гишүүд тодтогч байлаа. Мөн засгийн газрын ээлж туралдаанаар эх 9-р сарын 3-ны мягмар гарагийг бүх нийтийн амралтын өдөр болгох шийдвэр гаргалаа. Халахын голын ялалтын 80 жилийн ойн хүрээнд энэ өдрийг амралтын өдөр болгосон байна. Харин 9-р сарын 7-ны бям гарагийг ажлын өдөр болгож шилжүүлжээ. Дараагийн мэдээ. Бүгд найрамд Хятад улсын элчин сайдын яамны үүдэнд виз хүссэн иргэд майхан бариад дугаарлаж байна. Тэдний дийлэнх нь тул цусад суралцахаар тэтгэлэг авсан оюутнууд. Сургуультай очих хугацаанд тулсан ч визээ гаргуулаагүй байгаа шалтгааныг бид өнөөдөр тодруулсан юм. Бүгд найрамдах Хятад ард улсын элчин сайдын яамнаас виз авахар очрлож байгаа оюутнуудын хувьд хамгийн дээд нь 21 хоног хүлээж байна гэдэг мэдээллийг өгч байгаа юм. Өөрөөр хэлэх юм бол бүгд найрамдах Хятад ард улсын элчин сайдын яам одоо зөвхөн 2-7 хоногийн мягмар гарагт одоо дугаар тараадаг. Бусад өдрүүдэд бол оюутнууд очролдог. Өөрөөр хэлэх юм бол тэд хизээ орохоо мэдэхгүйгээр ямар ч байсан майхан бариад хүлээж байна гэдэг мэдээллийг бидэнд өгсөн юм а. 180% авч байгаа. Тэгээ 60 талын бол ингээд нөгөө тэмцээн болох гээд гадаад хэрэгд эзэлчихэд байгаа байхгүй юу. Тэгээ 120 хүн орлоо гэж бодгорч одоо энд 1000 хэдэн зуун байгаа шүү дээ. 127 хоногт орно. Хэцүү байгаа байхгүй юу. Одоогийн билээ 3-7 хоног болж байна. Тэгээд ингээд цаатал ингээд нэг юу нэг очиж байгаа сургуулиас ингээд мэйл ирдэг гэж байгаа байхгүй юу. Тэнгүүд ингээд эндээ ингээд оронгууд ирсэн гэж байгаа. Уг нь цаанаас ингээд ирсэн гэж байгаа. Гэсэн чинь оронгууд ингээд юу ч урилгачийн цаанаас мэйл нь ирээгүй гэдэг. Тэгээд цаа сургууль нь болохоор ингээд явуулсан.
бүр айл ингээ 21-нд явуулсан гэж байгаа байхгүй. 7-ны 2 дахь өдөртөл одоо ингээд энэ одоо очрохоо дараалалаас нь эхний одоо хэд хүмүүст ингээд номер тарааж өгдөг байхгүй. Дараа 7-ны 2 дахь гэхэд бид нар одоо орж амжихгүй. Бид нар одоо ингээд хичээлэхэд 9 сарын 1-нд орно. Тэгээ бидний очр бол 340 дээр явж байгаа. Тэгэхээр одоо ихтэй 200 орлоо гэхэд бид нар одоо ингээд 120 дээр л байх тийм. Сүүлийн 3 жил Хятадын элчингийн гадна ийм асуудал үүсэж байгаа учраас гадаад харилцааны яам санал солилцож хэд хэдэн асуудлаар ахиц гарсан гэж мэдээллээ. Тухайлбал оюутнуудын материалыг хүлээж авах цагийг сунгаж, ажлын 3 өдөр энгийн буюу хуваараа суралцах хүсэлтэй оюутны материалыг авч, ажлын 2 өдөр нь засгийн газрын тэтгэлгээр суралцах оюутны материалыг авдаг байхаар зохицуулжээ. Нь бол 30-аас 12 цагийн хооронд авдаг гэсэн бол одоо 12-30-аас 1 цаг 30 минут хүртэл авч байгаа. 6 сарын 11-ээс мэдээллийн сайдын амнаас шинж журам гаргаад одоо 7 хоног унтлагын 2 дахь өдөр одоо материалын бүрдэлтийн шалгаад материал бүрэн хүмүүст одоо материалаа мэдүүлэх цаг болгож байгаа. Ийм арга хэмжээ авч эхэлж байгаа. Энэ нь болохоор одоо нөгөө зохиомжтой дараалал дугаар үүсгэж сурцсан зүйлтэй материалаа бол зөвхөн тэр тухайн иргэн маань өөрөө мэдүүлэх шаардлагатай гэсэн тийм шаардлага тавьж байгаа. Бүгд найрамдах Хятад ард улсад суралцаж буй 10,000 гаруй иргэн эх орондоо амралтаараа ирэхээс өмнө визээ сунгуулад ирвэл энд ирээд дугаар үсэхгүй. Өөрөөр хэлбэл сунгуулахгүй ирсэн оюутнууд шинээр виз мэдүүлэх шаардлагатай болдог байна. Мөн 6 сарын 10-аас эхлээд визний мэдүүлэг авч эхэлдэг учраас дугаар үсгэхгүй цагаа зохицуулах боломжийг ч бага багаар бүрдүүлж байна гэсэн юм а. Түүнчлэн бүгд найрамдах Хятад ард улсын визийг цахимаар захиалах боломжийг хоёр тал ярилцаж эхэлжээ. Цахимаар бүртгүүлэх тухайд бол энэ асуудлыг бас Хятадын элчин сайдын амд манай яамны зүгээс тавьж ирсэн. Гэхдээ энэ нэлээд тийм хөрөнгө мөнгө шаардлагатай урт хугацаанд шийдэх асуудал учраас одоо энэ асуудлыг бол ер нь бол цаашд шийднэ. Гэхдээ энэ зөвхөн манай зориулах биш нийтээр шийднэ гэсэн тийм шийдэлтэй байгаа юм байна. Бүгд найрамдах Хятад ард улсад зөвхөн монголчуудад зориулсан виз гэж байхгүй. Түүнчлэн бүгд найрамдах Хятад ард улсад суралцах оюутнуудын тоо жил ирэх бүр нэмэгдэж байгаа учраас иргэд хувийн зохион байгуулалтаа сайжруулж сургуулийн урилга эрт авах 6 дугаар сараас эхлэн визнийхээ материалыг шалгуулах боломжтой юм байна. Халах голын ялалтын ойтой холбоотой багц мэдээллийн хүргэе. Халах голын баялдааны ялалтын 80 жилийн ойд зориулан Оросын холбооны улсын агаар сансрын хүчний Гвардийн 234-р нисэх орооны Русский Витязь багийн уран нислэгийн үзүүлэх тоглолт өнөөдөр Хүй 7 худагт боллоо. Оросын Баатрууж гэж нэрлэгддэг энэ баг нь нисэх үзүүлбэрээс бусад үед баялдааны үүрэг гүйцэтгэдэг гэдгээрээ онцлог юм аа. Суу 30 SM нь Ирхүү хотын Ирхгүт үйлдвэрт бүтээгддэг 4-р үеийн байлдааны онгоцны нэг. Одоогоор Суу 35 онгоцны хөдөлгүүрийг Суу 30 загварт байршуулж шин тоноглолоор зэвсэглэхээр болсон байна. Үүнийг 4 нэмэх үеийн онгоц болгон зэвсэглэлд авах юм а. Хамгийн сүүлийн үеийн онгоцнуудыг цэргийнх нь 5 дугаар үе гэж тодорхойлж байгаа. Үүнд Оросын Суу 57, Америкийн нэгдсэн улсын F-22 болон F-35, бүгд найрамдах Хятад ард улсын J-20 зэрэг онгоц багтаж байгаа юм байна. Халах голын ялалтын ойн үйл ажиллагаануудад бид маш хүндэтгэлтэй хандж байгаа. Яагаад гэвэл тэртээ 80 жилийн өмнөх Орос Монголын хамтын ялалтын түүхэн үйл ажиллагаа маш бахархалтай байна. Нислэгийн дээд хэмжээнд бэлтгэгдсэн дээд зэрэглэлийн ур чадвартай 7 нисгэгчийн хамтаар 4 онгоцоор үзүүлэх тоглолтын 95 онгоцын маань нэг нь нөөцөнд байгаа юм а. Оросын холбооны улсын батлан хамгаалах салбар нисэх хүчинд ашиглагдж байгаа. Нисэх онгоцнуудаас хамгийн орчин үеийнхэн бөгөөд шилдэг нь энэ загварын онгоцнууд юм. Энэ загвар нь зэвсэг түвшний бүх шаардлагад нийцэх өргөн хүрээний хэрэглээтэй сөнөөгч онгоцоо. Энэ онгоцны онцлог давуу чанар гэдэг юм бол онгоцныхаа далавчныхаа хүчээр бол подиумны сил авна. Энэ бол энэ саплооныхаа хүчээр бол янз бүрийн маневруудыг хийхэд бол одоо их төхөмтэй болсон. Огцом хөдөлгөөнүүдийг үйлдэх. Хэрвээ ийм хөдөлгөөнд саплоо авахгүй зүгээр дангаараа хөдөлгөөнгүй байдаг бол тэр чинь болохоор ямар нэгэн маневр ихэд айж жоохон. Русский Витязь буюу Оросын Баатрууд баг нь тулаанд бэлэн онгоцоор үзүүлбэр үзүүлдэг бол бусад орны уран нислэгийн онгоцнууд зөвхөн үзүүлбэр үзүүлэхийн тулд тоноглогдсон байдаг юм байна. Уран нислэгийн үзүүлэх тоглолтын цэргийн албаас Ахмад дайчид зорж ирэн үзжээ. Гэр бүлтэйгээ ах дүү нартайгаа ирээд үзлээ. Сэтгэл маш өндөр байна. Богино хугацаанд ч гэсэн бас их сэтгэл огшоолоо. Сайхан өдрөө бас их сонирхолтой санагдлаа.
маш гоё ярьлаа. Тэгээ хүүхдүүд бол маш хөөртэй бичлэг үзлээ. Бичлэгээ хийлээ. Тэгээ агаарт их маш чадварлаг гэдэг юм байна. Хоёр онгоц зурж иргэлдэг тэр хэсгэлээ гоёсэн. Халах голын 80 жилийн ойд бол бас ачаалал өгч байгаа. Би өөрөө яг клийн зэрэгт алав хаасан. Одоо миний алав хаасан анги бол игнэнээс 9 баатар төрүүлсэн Дорнтын одоо 24 дугаар отряд гэж байсан. Одоо тэрэнд би алав хаасан болохоор би энэ юуг үнэхээр их үзье гэж хүсэж байсан. Ерөөсөө би Дорнт ч явдаг юм бид үгжээс амьдсангүй. Манай отрядч бол одоо хамгийн сүүлчийн одоо улсын баатрыг миний одоо отрядын дарга хурандаа чогдон гэж хүн байлаа. Хамгийн сүүлд бас манай хязгаарын зэрэгээс баатар болсон. Их оронч Төмөр Баатар гэж байж байгаа баатар болсон. Энэ хүмүүсийн одоо өв сургаалыг би өөрийн биеэр одоо сонсч байсан. Гоё байлаа. Тэр онгоцны тэр дээшээ доошоо шумбж байгаа, эргэж байгаа, тэр зай барьж байгаа энэ төрүүд бол үнэхээр мундаг явд юм байна. Тэгээд тэр алах гол 600 онгоц байлж исэн гэж бодохоор одоо ямар их дуу чимээ гарч ирнэ, юу болж исэн бол гэж бодож илээ. Халах голын баялдааны ялалтын 80 жилийн ойд зориулсан Оросын холбооны улсын агаар сансрын хүчний уран нислэгийн үзүүлэх тоглолтыг Монгол улсын ерөнхийлөгч Зэвсэгчний ерөнхий командлагч Баттулга үзэж сонирхлоо. Төрийн тэргүүнийг Оросын холбооны улсын Зэвсэгчний жанжин штабын орлогч дарга дэслэг генерал Чайко нарын төлөөлөгчд угтаж, агаарын цэргийн штабын дарга бригадын генерал Батбаяр Оросын холбооны улсын агаар сансрын хүчний уран нислэгийн үзүүлэх тоглолтын талаар дэлгэрэнгүй мэдээлэл өгсөн юм. Агаарын цэргийн штабын дарга бригадын генерал Батбаярын хэлснээр өндөр ур чадвар, техник шаардсан хүнд үзүүлбэрүүдийг Оросын холбооны улсын нисгчид сайн гүйцэтгсэн бөгөөд бүтэн тойргоор эргэлдэх үзүүлбэрийг хийсэн нь хамгийн хүндэтгэн тооцогддог юм байна. За мөн Оросын холбооны улсын агаар сансрын хүчний Русский Витязи багийн уран нислэгийн үзүүлэх тоглолтын үеэр мөн бисрэг наадам боллоо. Энэ наадмын хүчит бүхийн барилдаанд 64 бүх зодгосноос Завхан аймгийн Алдархан сумын харьяат улсын начин Ла очор 6 давн төрүүллээ. Дорнод аймагт халах голын баялдааны ялалтын ойд зориулсан цэргийн ёслолын жагсаал болж, дайны үед амьрагдсан цэрэг дайчдын хөшөөнд цэцэг өргөж хүндэтгэл үзүүллээ. Халах голын баялдаанд нийт 60 орчим мянган цэрэг эрс амиа алдсан гэсэн тоо баримт байдаг юм байна. Халахын голын байлдаанд оролцсон зөвлөлтийн нисгчдийн хөшөөнд хүндэтгэл үзүүлж цэцэг өргөж байна. Үүний дараа Монгол дайчдын хөшөөнд хүндэтгэл үзүүлсэн. Халах голын байлдаан нь дэлхийн 2 дугаар дайны эхлэл байлаа. Мөн дэлхийн 2 дугаар дайнд ялалт авчиргаад чухал хувь нэмэр оруулсан гэж үздэг. За 2 орны цэргийн албаагчид 130 гаруй цэргийн албаагчид, дайдагч талууд, за 800 гаруй онгоц, за 1000 гаруй танк буюу хуягт машин ингээд оролцсон. За ямар нэгэн байдлаар амь эрсдсэн, гэмтэж вэртсэн гэдэг тоо бол 80 гаруй мянган цэргийн албаагч нь ямар нэгэн байдлаар өртсөн гэсэн ийм одоо их том тулаан. Тэр үеийн одоо сөрөлдөж талуудын газар нутгийн геополитикийн хувьд бас их хүнд нөхцөл болсон. Энэ халах голын бол дайн бол яахрахгүй одоо түүхэн дайн гэж авч үздэг. Судлаач нар маань бол энийг бол баталдаг юм аа. Тэгэхээр Монгол улс Орос улбаны улсын цэцэгт хүчний бие бүрэлдэхүүн баярын жагсаалд нэгдэн оролцсон юм а. Мөн дайнд алдар гавья байгуулсан цэрэг дайчид, эх орончид партизануудад хүндэтгэл үзүүлж нутгийн иргэд жагсаалд оролцлоо. Халах голын дайнд оролцсон ахмад дайчдын одоо арга гэрийн тэдний одоо төлөөллүүд ирсэн байна. Сайн байна уу та? Сайн байна. Та хаанаас ирж байгаа вэ? Би Кинтэгээс иж оролцож байгаа. Уг нь утга маань ховдын алтаа. Цогоотор ахын орн ирж байгаа. Төрсөн дүйн. Зөвл толгойд улсад их хүний дарга, их хүний сургууль, танкийн сургууль төгсөөд ирж ясна уу байхгүй юу? Тэгээд бүх цэргүүдтэй нүүрэг даалгавар өгч Япон болоод их орны дайныг ялж яасан зүгтэй. Энэ дээр одсоо Дандар Баатарын хөвгт, Гонгор Баатар, Дампил, Хаян Хэрва, Дорж, Шагдар суран, Нянта суран, Цэдэнбал, Жаданба, Олзво, Жан
гэдэг баатруудын хүүхдүүд 15 хүний бүрэлдэхүүнтэй ирсэн гэдээ оролцож байна. За энэ ялалтын ойг ер нь энэ одоо Монгол улсын тусгаар тогтнолыг Оросын ард түмний оролцоогүйгээр эдний төлөөлөлгүйгээр бол бид ерөөсөө одоо санах сэтгэхтэл одоо тон хэзээ. Халахын голын байлдааны ялалтын үндэсний талаарх ойлголтоо өөрчлөгдөж байна. Энэ байдлыг ихэнх үед хөлийн тулгаралт гэж үзэж байсан. Сүүлийн үед түүхчид халах голын байлдаан нь дайн байсан юм гэдгийг хэлж байлаа. Архим үзэгчтэй халах голын байлдааны ялалтын 80 жилийн ойн баярыг тохиолдуулан Александровын нэрэмжит Оросын холбооны улсын зэвсгэгчний эрдмийн чуулгын тоглолт өнөөдөр Жанжин скватрын талбайд болно. 90 гаруй жилийн түүхтэй энэ чуулгын тоглолт үзэгчдэд нээлттэй болно. Манай шууд сурвалжлах баг яг одоо скватрын талбайгаас мэдээлэл хүрэхээр холбогдож байна. За ингэсэйхэн тоглолтын талаар үзэгчдэд мэдээлэл хүргэх үү? За сквадрын талбайгаас бид холбогдож байна. За тоглолтын уур амьсгал бол маш сайхан халуун дулаахан байна. Өчигдөр соёлын төвөргөөнд энэ домогт чуулган бол тоглосон байгаа. Өнөөдөр хоёр дахь удаагийн тоглолтыг олон нийтэд зориулж сквадрын талбайд тоглож байгаа. За ер нь бол уур амьсгал маш сайхан, маш олон хүн цугласан байна. За бид яг энэ тоглолтыг эхлэхээс өмнө домогт чуулгын уран сайхны удирдаач бөгөөд даргаас нь бас ярилцлага тодруулгыг авсан. Монгол ирсэн сэтгэлээс болоод за ямар бүтэц бүрэлдэхүүнээр ирж тоглож байгаа талаарх мэдээлэл авсан. Энэ ярилцлагыг эхлээд үзүүлье. За Монгол Улсын засгийн газрын шийдвэрээр халахын голын түүхт 80 жилийн ойг тэмдэглэн өнгөрүүлэх ажлын хүрээнд арга хэмжээнүүд зохион байгуулагдаж байна. Оросын армийн алдарт одоо Александровын нэрэмжит дуу үжигийн одоо чуулга манай улсад 55 жилийн дараа хоёр дахь удаага ирж Монголын ард түмэнд одоо уран бүтээлээр бэлэг барьж байна. Тэгээд энэ нийслэлийн одоо иргэд орсон зөөгчдүүдийг нийт ард түмэндээ бас энэ тоглолтыг хүргэх Оросын ард түмний энэ чуулгын бэлэг дээрээс нь агаарын цэргийн хүчний бас тоглолт гэх мэтийг ингээд бүгдийн зохион байгуулж байгаа. Тэгээд та бүхэндээ халахын голын түүхт 80 жилийн ойн халуун мэндийг өргөн дэвшүүлье. Өчигдөр манай чуулга соёлын төвөргөөнд тоглолтоо хийсэн. Монголын ард түмэн биднийг маш халуун дотноор хүлээж авлаа. Үнэхээр сэтгэл хангалуун байна. Манай чуулгийнхан 1964 болон 1970-аад оны үед Монголд тоглолтоо хийж байсан. 90 гаруй жилийн түүхтэй Александровын нэрэмжит Оросын холбооны улсын зэвсгэгчний эрдмийн чуулгын тоглолт яг одоо Сүхбаатарын талбайд болох гэж байна. Олон хүн ирж бидний тоглолтыг үзэж сонирхно гэдэгт итгэлтэй байна. За ингэхээр Монгол улсад энэ домогт чуулгын хувьд бол 3 дахь удаага ирж тоглож байгаа болж таарч байна. За хамгийн анх бол 1964 он, за түүний дараагаар 1970-аад оны үед бол ирж тоглож байсан. За тухайн үедээ бол ижилдээ ганцхан шарга гэдэг монгол дууг бол олон нийтэд дуулж хүргэж за монголчуудын сэтгэлд их хүрж байсан гэдгийг бол хэлж байсан. За энэ удаагийн тоглолтод бол Монгол улсын төрийн дуулыг монгол хэлээр дуулж хүргэж байгаа. За тоглолтын чуулга бол бүрэн бүрэлдэхүүнээр ирж тоглож байгаа гэдгийг хэлж байна. За ер нь бүрэлдэхүүний хувьд бол анх 8 өний бүрэлдэхүүнтэй байгуулагдаж байсан энэ домогт чуулга 1928 онд Улаан айрамд зориулж тоглож байсан. За 1935 онд бол бүрэлдэхүүний тоо 135 болсон. Түүнээс 2 жилийн дараа 274 уран бүтээлчийн бүрэлдэхүүнтэй болжээ. За чуулгыг Александровын нэрэмжит болгосон он бол 1940-од оны сүүлч. За удирдаачийн хувьд бол 1944 онд тэнгэрд отсон байдаг. За яг одоогийн бүрэлдэхүүн бол 186 байна. За хамтлагийн тухайд энэ домогт ансамблийн тухайд бол харамсалтайгаар 2 жилийн өмнө буюу 2016 оны 12 дугаар сарын 25-нд Сэрийн Алеппод шинэ жилийн тоглолтод оролцох үеэр бас харамсалтайгаар онгоцны ослоор уран бүтээлчид амнасаа алдсан байдаг. За тухайн осолцсон онгоцонд бол 64 уран бүтээлч оролцож нисэж явсан харамсалтайгаар амиа алдсан гэдэг ийм бас мэдээлэл байдаг юм а. За энэ удаад Монголд ийхүү хоёр дахь удаага тоглож байна. За тоглолтын уур амьсгал болоод илүү дэлгэрэнгүй мэдээллийг бид төв талбайгаас шууд дамжуулж холбогдлоо. За Оросын холбооны улсын Александровын нэрэмжит эрдмийн чуулгын тоглолтын талаарх мэдээллийг та бүхэндээ хүргэлээ. Цагийн Хүрд хөтөлбөр энэ 7 хоногт шинэ сурагч шинэ оюутан сэдвийн хүрээнд цуврал сурвалжлага бэлтгэн хүргэж байна.
Өнөөдрийн сэдэв оюутны сургалтын төлбөр нэмэгдсэн үү? Төлбөр нэмэгдэх болсон гол шалтгаан нь юу вэ? Энэ сэдвийг анх баяр сод эрдэнээр сурвалжллаа. Өнгөрсөн жил зарим ихтэй сургуулийн сургалтын төлбөр 40 хүртэл хувиар нэмэгдсэн. Харин энэ жилийн хувьд 1-р дамжааны оюутны төлбөрөө өмнөх жилээс 10 орчим хувиар нэмэгдсэн байна. Бидний төлбөр нэмэгдсэн. Хэдэн дөрөөр нэмэгдсэн бэ? Анх орж ирсэн нэг 10 хувиар нэмэгдсэн. Аль сургууль вэ? Би одоо хөдөө аж ахуй оюутан. Би 50% өнгөлөлтэй. Тэгээ сайн нэг 70 сая төгрөг төлсөн. Тэ нэмэгдсэн. Хэдэн дөрөөр нэмэгдсэн? 10,000 нэмэгдсэн. Аль сургууль? Эхс. Эрчим хүчний сургууль. Ихтэй сургуулиуд сургалтын төлбөрөө нэмсэн шалтгааныг материалын бааз сайжруулах, сургуулийн орчинд бүтээн байгуулалт хийх, тоног төхөөрөмжийн шинжилэлт хийх зэрэгээр тайлбарлаж байна. Шинжлэх ухааны технологийн сургууль энэ жил сургалтын төлбөрөө 10% нэмэгдүүлжээ. Тухайлбал жилийн төлбөрөө 2,500,000-аас 2,700,000 төгрөг байна. Нэмсэн шалтгаан нь олон улсын магадлалын итгэмжил хийлгэсэн, лабораторийн шинжилэл, улсаас тогтмол зардал өгөө болсон гэдгийг хэлж байлаа. Хуучин сурж байсан буюу 2-оос 5 дахь курсын оюутнуудын хувьд сургалтын төлбөр бол нэг 10 орчим хувиар нэмэгдсэн. За энэ ямар үндэслэлтэй юм бэ гэхээр шинжлэх ухааны технологийн сургуулийн одоо төрийн өмчийн сургуулийн хувьд тогтмол зардал бол сүүлийн хэдэн жил өгөх байсан. За нэг кредитийн төлбөрөөр явдаг манайх нэг кредитийн сургалтын төлбөр 90,800 төгрөг байгаа. 3 үндсэн категоритой байгаа. За энэ яг хөглөө инженер технологийн чиглэлээр сурж байгаа оюутны хувьд бол нэг кредитийн сургалтын төлбөр 90,800. Харин Монгол Улсын боловсролын их сургууль сургалтын төлбөрөө нэмээгүй байна. Шинээр эсэгчдийн 80% нь сургалтын төлбөрийн хөнгөлөлт үзүүлжээ. Жишээ нь 500-аас дээш оноо авсан бол 50%, 550-аас дээш оноо авсан бол 60%, 600-аас дээш оноо авсан бол 70%, 700-аас дээш оноо авсан бол 100% сургалтын төлбөр хөнгөлсөн байна. Урд жилүүдийн буюу одоо 2-оос 4-р курсын оюутнуудын хувьд бол сургалтын төлбөрт бол ямар нэгэн өөрчлөлт ороогүй хуучин төлбөрөөр явж байгаа. 1-р курсын шинээр эсэгчдийн сургалтын төлбөрийг бол одоо шинээр тогтоосон. Гэхдээ энэ жил бол бид нар боловсролын их сургуулиас чанартай багш бэлтгэхийн тулд чанартай эсэгч илсүүлье гэдэг одоо бодлогын хүрээнд бол олон хөнгөлтүүдийг бол зарласан. Ихтэй сургуулиудын сургалтын төлбөрт яамны зүгээс оролцоо байдаггүй. Харин ихтэй сургуулиуд сургалтын төлбөрөө нэмэхээр бол салбар яамд заавал мэдэгддэг. Энэ жил хөдөө аж ахуйн их сургууль 10%, Монгол Улсын их сургууль төлбөрөө нэмээгүй. Анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургууль 10%, соёл урлагийн их сургууль 5%, шинжлэх ухааны технологийн их сургууль 10% нэмэгдсэн нь зөвхөн 1-р курсын оюутны сургалтын төлбөр юм а. Баримтаа сарвал жил бүр ихтэйд сургуулиудын сургалтын төлбөр нэмэгдэжээ. Иргэдийн амьдрал дөрвтэй сайжраагүй ч энэ жил бас л сургалтын төлбөр нэмэгдэж, эцэг эхчүүдийн нуруунд дээр ачаа нэмж байгааг эцэг эхчүүд бас л шүүмжилсээр хичээлийн шинжилгээг өгтлээ. Нийслэлийн мэрэгжлийн хяналтын газар сургууль цэцэрлэгийн бэлтгэл ажлыг хянаад хангалтгүй гэж үзлээ. Шинээр сургууль барихтан барилгын стандарт журам зөрчсөн. Сургуулиудын 30% нь зориултын бусад цайны газартаа зэрэг 400 гаруй зөрчлийг улсын байцаагчид хяналт шалгалтаараа илрүүлжээ. Улсын байцаагчид онд амьдсан сургууль цэцэрлэгийн 38 барилга энэ жил шинээр барьж байгаа 43 барилгыг шалгасан байна. Барилга угсралтын гэрчилгээгүй 5 аж ахуй нэгжийн ажлыг төр хугацаагаар зогсоож зөрчлийн тухай хуулиар 21 сая төгрөгийн торгуул ногдуулсан байна. Өлзий торолд баригдж байсан хангаан хятруун гээд гүйцэтгэгч компанитай 240 хүүхдийн цэцэрлэгийн барилгын ажил байсан. За энэ ажлыг бол 2019 оны 5 сард хяналт шалгалтын ажлыг гүйцэтгээд тухайн барилга байгууламж дээр хийцэлтэй холбоотой ноцтой зөрчил илэрсэн учраас барилга байгууламжийн үйл ажиллагааг бол зогсоосон. Харин боловсролын хяналтын чиглэлээр шалгалт хийхэд нэг багш 50-аас 60 хүүхэдтэй харьцах хэд их ачаал үүсэх нөхцөлтэй. За зарим цэцэрлэг харьяаллын бос хүүхэд нэмж авсан. Мөн хууль бус төлбөр хураамжтай холбоотой зөрчилж илэрчээ. Жишээлбэл 17 дугаар сургууль, 57 дугаар сургууль гэх мэтийн сургуулиуд анхнаасаа баригдахдаа цайны газар руу баригдсан.
Тэгээд тухайн нөхцөл байдлаа тухайн сургуулийн захиргаа өөрсдөө ингэж цайны газар ажиллуулъя. Яг одоо өөрсдөө зохион байгуулалт хийгээд цайны газар гаргаад ингэ ажиллуулж байгаа. Өнөөдөр одоо яг хичээл ороход 260, 51, 248, 114, 165 БМБ дүүрэн үс бяцхан хилчид бол багшлах бүрэлдэхүүнээр хангагдаагүй. БМБ дүүрэн үс бяцхан хилчид цэцэрлэг нь одоо мөн туслах багшийн сонгон шалгаруулалт хийгээгүй, аваагүй байгаа байдалтай байна. Мөн шалгалтаар 220, 138, 111 3 59-р цэцэрлэгийн гадна тоглоомын талбай аюулгүй байдлын шаардлага хангаагүй. Хүүхэд гэмт хэрсэлтэй байсан Эрхэм Эрдэнэ, Мандах нарны үрс, Нандин 3 Эрдэнэ, Нахиа цэцэрлэгүүдийн хог хаягдлын цэг нь шаардлага хангахгүй газар байгаа нь халдвар төвчин үүсгэх эрсдэлтэй байжээ. Хичээл эхлэхийн өмнө ийм олон сургууль цэцэрлэг хүүхэд хүлээж авах бэлтгэлээ сайн хангаагүй байгааг улсын байцаагчид мэдээлсэн юм а. Шинжлэх ухааны технологийн их сургуулийн хичээлийн шинэ жилийн нээлт өнөөдөр боллоо. Нээлтэнд Монгол Улсын их хурлын дарга Зандан Шатар өргөдөн оролцсон юм аа. 2019-с 2020 оны хичээлийн жилд тус сургуульд 24 мянган орчим оюутан суралцах юм байна. Ажилчин залуучуудыг Шинжлэх ухааны технологийн их сургууль судалгаанд суурилсан их сургууль болох зорилт тавьжээ. Энэ хүрээнд судалгаа инновацийн шинэ байртай болсон байна. Ингэснээр судалгааны тэргүүлэх лабораториуд гарааны компаниудыг хөгжүүлэх боломжтой болсон. Мөн сурах бичгүүдээ орчин үеийн агуулга стандартад нийцүүлэн шинжилсэн байна. Судалгаанд суурилсан их сургууль үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэх хүрээнд агсан түвшний инженерийн сургууль байгуулж судалгааны лабораториудыг төрөлжүүлэх, олон улсын болон үндэсний хэмжээнд магадлан идэвхжүүлэх ажлуудыг хийж байна. Мөн цахилгаан холбоо, утасгүй холбоо, мэрэгжлийн хөтөлбөрийг Америкийн нэгдсэн улсад төвлөрч үйл ажиллагаа явуулдаг олон улсын хамгийн нэр хүнд үхий инженер технологийн хөтөлбөрийн магадлан идэвхжлийн байгууллага Абет байгууллагаар Монгол улсаас анх удаа амжилттай магадлан идэвхжүүллээ. Өнгөрсөн 60 жилийн хугацаанд Монгол улсын барилга, эрчим хүч, геолог, уулуурхай, тээвэр, холбоо, хүнсний гээд бүхий л салбарт шинжлэх ухааны технологийн их сургуулийн мянган төгсөгчид шийдвэрлэх үүрэг гүйцэтгэсэн. Харин одоо аж үйлдвэрийн 4-р хувьсгалын эрен үед бид амьдарч байна. Хиймэл оюун ухаан, эзүүлсэн интернет, их өгөгдөл, биг дата зэрэг судлагдахуун эрчимтэй хөгжиж байгаа энэ үед Монгол улсын дээд боловсролын салбарыг улам бэхжүүлж дэлхийн хэмжээнд хүргэх шаардлага тулгарч байгааг улсын их хурлын дарга оюутан багш эрдэмтэд хандан хэллээ. Экспонент буюу өсрөнгөө хөгжлийг энэ инновацаар хийж ямар ч буурай хөгжилтэй орон өсрөнгөө хөгжиж болно гэдгийг дэлхийн шинжлэх ухаан баталсан. 1000 доногдох ихтэй сургуулиудын тоогоор банкны тоогоор одоо бүх үзүүлэлтээр бид генесийн номд бараг бичигдэж магадгүй тооныхаа үзүүлэлтээр чанарынхаа үзүүлэлтээр харин хойгуур мушгаад байна. Ийм учраас бид тэргүүлэх дээд сургуулиудаа төрийн бодлогоор дэмжих, тусгай хөтөлбөр хэрэгжүүлж санхүүжүүлэх зэрэг олон тал дархамжийг авч хэрэгжүүлж байгаа тэдний дурсагаас суралцах хэрэгтэй байна. Шинжлэх ухааны технологийн их сургууль сургалтын хөтөлбөрөө олон улсын түвшинд боловсруулж 2019-с 2020 оны хичээлийн жилд дотоодод болон олон улсад магадлан идэвхжүүлсэн. Олон улсын ихтэй сургуулиудтай хамтарсан бакалаврын 65, магистрийн 143, докторийн 86 хөтөлбөрөөр сургалт явуулах юм байна. За улсын бүртгэлийн байгууллага өнгөрсөн онд 380 мянган гаруй хүнд гадаад паспорт, 250 мянган хүнд иргэний үнэмлэх олгожээ. Яг хичээл сургуулийн шинэ жил эхлэх энэ үеэр гадаад паспортын захиалгын ачаал эрс нэмэгддэг. Паспорт олгох гэж иргэдийг хагасаар хүлээлгдэг байдал 11-р сараас хэрэгжиж эхэлсэн бүртгэлийн багц хуулийн хүрээнд өөрчлөгдсөн эсхийг энэ удаа хууль эрх зүйн булангаар хүргэхээр бэлтгэлээ. Эрх буланг сэтгүүлч Үүлэн Солонго хөтлөн явуулнаа. За тэгэхээр Үлээ, иргэний үнэмлэх олголт, гадаад паспорт олголт урд нь ямар байсан? Одоо хэр хурдан шуурхай иргэдэд үйлчилж байгаа вэ? За эхлээ үзэгчтэй нэг товч мэдээлэл хүрхэн зүйтэй олго гэж бодож байна. За төрөөс иргэдэд үзүүлж байгаа үйлчилгээний бараг 60-70% нь бүртгэлтэй холбоотой байдаг. За иргэний үнэмлэхээ бол хайсан гээсэн бол заавал тухайн онд оршин суугаа газрынхаа бүртгэлийн байгууллагад хандаж байж захиалж авдаг байсан. За жишээлбэл хотод амьдардагч баян үлгээд харьяалалтаа бол иргэний үнэмлэхээ заавал тухайн нутагтаа очиж захиалаад сарын дараа эргэж очиж авдаг байсан. Тэгвэл одоо бол айлч дүүрэг аймгийн дүүдэг бүртгэлийн хэлэлцээс хандаад иргэний үнэмлэхээ захиалж авдаг болсон. За хайсан гээсэн иргэний үнэмлэх гадаад паспортыг өмнө нь бол
одоо 10-аас 30 хоногт олгодог байсан бол одоо хамгийн багадаа одоо 5 хоногийн дотор бол олгодог болсон байна. За цаашдаа бол одоо энэ үйлчилгээг илүү иргэдэд ойрт болж хүссэн газараас одоо иргэний үнэмлэх гадаад паспортоо захиалж авах тэр боломжийг бүрдүүлэхэд анхаарч байгаа юм байна. Бүртгэл цагийн мань хаягаар ороод онлайнаар захиалдаг болсон байгаа. Өөрөөр хэлбэл иргэн маань гэрээсээ ажилласаа орон зай үл хамааран иргэний үнэлгээ онлайнаар захиалаад очиад авдаг болсон. Бид нар энийг одоо яг ажлууд бол хийгдэж явж байгаа. Тун удахгүй бид нар энэ намартаа багтаагаад энэ үндэсний энгийн гадаад паспортоо онлайнаар захиалахыг зорж байгаа. За иргэний үнэлэх гадаад паспортныхаа одоо төлбөрийг төлөх гэж банкн дээр маш их хугацаа алддаг байсан. Энэ байдал өөрчлөгдсөн үү? За иргэдийн одоо тайлбарлаж байгаагаар бол одоо гадаад паспорт иргэний үнэмлэхийн төлбөрөө төлөхийн тулд өдрийн талыг алддаг, заримдаа 4-5 цаг одоо дугаарлаж зогсдог байснаа учирлаж байгаа юм. За харин одоо миний ард харагдаж байгаа энэ 18 төрлийн лавлгааг бол одоо лавлгааны тэмдэгтийн одоо улсын бүртгэлийн тэмдэгтийн хураамжийг бол захин машинаар бол төлдөг болсон. Өөрөөр хэлэх юм бол банкн дээр очиж цаг зав алдах шаардлагагүй болсон. Энэ харагдаж байгаа захин одоо машинаар карта уншуулад төлбөрөө 15 секундын дотор төлдөг болсон байна. Ингээд яг энэ үйлчилгээг авч байсан зарим иргэний сэтгэлдлийг одоо хүргэе. Сая бол их хугацаа шаардахгүй л байна. Одоо бол арай л хордон болж захин ороод сүлж ороод. Урд нь айгүйх асуудалтай баг нэг өдөр ирээд баг хэдэн цаг зогсдог ч юм уу тэгдэг байсан. Одоо бол ерөөс ямар ч тийм юу алах хүндрэл байхгүй. Одоо амар болчих ийм юу картаар уншуулж авдаг болсон байна. Дандаа банкт явдаг гэсэн. Тэг явж дандаа мөнгө төшөөж явдаг гэсэн. Улсын хурлаар баталсан чухал хуулийн нэг нь бүртгэлийн багц хууль гэж одоо энэ хуулийг санаачилж батлуулахаар ажилласан ажлын хэсгийн ахлагч хуульч энхүү эргэлж байна. За учир нь иргэд рүү чиглэсэн үйлчилгээний дийлэнх хувийг нь бол энэ улсын бүртгэлийн байгууллага бол хариуцаж байдаг. За цаашдаа энэ бүртгэлтэй холбоотой үйлчилгээг иргэд гэрийнхээ ойролцоо авах тэр боломжийг бүрэн бүрдүүлэх юм байна. Өнөөдөр Улаанбаатар хотын бүх хороодыг онлайн системд холбож дуусгах гэж байна. Энэ онлайн системд холбогдоод дуусчих юм бол жишээлбэл гадаад паспорт иргэний үнэмлэх зэрэг бичиг баримтыг дүүргийнхаа улсын бүртгэлийн хэлтсээр очиж биш өөрийнхөө амьдарч байгаа хороон дээрээсээ очиж захиалах боломжтой болно гэсэн. За ингээд эхлүүл юу болох вэ гэхээр 329 сум Улаанбаатар хотын 100 гаруй дүүрэг гээд нийтдээ 500 гаруй цэг дээрээс саяны хэлсэн бүртгэлийн байгууллагын үйлчлэгээнүүдийг үзүүлээд эхэлнэ гэсэн. Бүр иргэдэд хөнгөн шуурхаа болно гэсэн. Бүр одоо ойрхон болно. Гэрийнх нь бүр ойрхон болно гэсэн. Тэгээ бүртгэлийн одоо реформ, бүртгэлийн багц хууль бол энэ удаагийн улсын их хурлаас баталсан маш томоохон одоо шинтгэлийн бол би одоо эхний 3-т бол бичигдэхээр ийм чухал арга хэмжээ болсон. Бүртгэлийн багц хуулийн хамгийн гол зорилго бол энэ бүртгэлийн байгууллагаас үзүүлж байгаа тэр үйлчлэгээ хүн сурталыг багасгах. Тэгэхээр манай улсын хувьд бүртгэлийн үйлчилгээний хурдаар бол дэлхийн одоо хөгжингөө зарим улс орноос бол хэдэн алхмын урд явж байгаа гэдгийг онцолж байгаа юм аа. За, үзэгчдэд эрг мэдээллийг бэлтгэн хүргэсэн сэтгүүлчтэй баярлалаа. Нийслэлийн хамгийн их хамтаа сонгон найрхан дүүрэг эх жилээр шинэ эрүүл мэндийн төвтэй болно. Шинээр баригдах эрүүл мэндийн төв яаралтай тусламжийн амбулатор, мессалсын тасаг болон хэвтэн эмчилүүлэх 200 ортоогоор баригдах юм байна. Сонгон найрхан дүүргийн 1-р хороолд байрлах амбулатор болон хэвтэн эмчлүүлэх больниц нь 1987 онд зочид буудлын зориултаар баригдсан. Хуучин энэ барилгад эмнэлгийн 2-р шатны тусламж үйлчилгээг өнөөдөр хүртэл үзүүлж байна. Шинэ эмнэлэг барих тендер сонгон шалгаруулалтаас болоод бүтээн байгуулалтын ажил бүтэн жил саатаад байсан. Эмнэлгийн ачаалт ямар их байгааг бид өмнө нь сурвалжиж байсан юм а. Ээжүүд өглөөний 6 цагт эмнэлгийн гадна ирдэг. Ирсэн дарааллаараа ороход л 100-аас хойш дугаарлалт авснаа ярьж байна. Энэ нь зөвхөн нарийн мэрэгжлийн эмчил үзүүлж онш бичүүлэх дугаар юм а. Учир нь сонгон найрхан дүүргийн эрүүл мэндийн төвийн 1-р салбар өдөртөө 45-аас 50 ихээс шинжилгээ авдаг. 51 тгээж ирэхдээ ямар ч боломжгүй. Гэтэл өнөөдрийн байдлаар энэ дүүрэгт 4000 гаруй их шинжилгээнд хамрагдах ёстой. 170 ор бүхэн энэхүү эмнэлгийн зориултын бус байр нь өрөө тасалгаа коридорын хэмжээ бага, мөн эмнэлгийн халдвар хамгаалалт, эрүүл ахуйн шаардлагыг хангаагүй нөхцөл байдалтай байранд 30 жил үйл ажиллагаа явуулсан. Тиймээс шинэ эмнэлэг барих ажлыг удаалгүй хугацаанд нь чанартай хийж гүйцэтгэхийг эмч мэрэгчлэтнүүд хэлж байсан юм а.
Энэ сонгон айрхан дүүрэгт маань одоо хүн амынхаа тооцоонд бол 2-3 одоо ийм эмнэлэг нэгдсэн эмнэлэг баригдчихиж хүчин чадлаа яг стандартаар ажиллана гэж бол улсын одоо стандартад тооцоо бол байдаг юм аа. Тус төвийн барилгын асуудлаар үе үеийн засгийн газар тойргоос сонгогдсон улсын хурлын гишүүдэд асуудал тавьдаг байсан боловч шийдэгдээгүй өнөө хүрсэн. Харин одоогийн засгийн газар энэ байдлыг хүлээн авч 30 гаруй жил хүлээлт үүсгэж байсан сонгон айрхан дүүргийн эрүүл мэндийн төвийн барилгыг барих санхүү болон бусад асуудлыг шийдсэн юм а. Ялангуяа одоо манай 9 хорооны ард иргэд одоо хүрэлцэн ирж одоо үнэхээр одоо бид нар мэс заслын тасагтай, төрөх тасагтай ялангуяа түргэн тусламжийн үйлчлэгийг авах боломжтой ийм одоо төлөвлөгдсөн байгаа. Тэгээд ийм боломжтой болох нэ гэж одоо иргэд маань их баяртай хүлээж авч байна. Ерөнхийдөө 8 тэрбум гарын төгрөгийн өртөгтэй ийм төсөвтэй ийм барилгын ажил болж байгаа. Тэгээд суурийн давхартайгаа 10 давхар болох юм. За нийтдээ 250 одоо ортой стандартаараа. За одоо бол манай дүүргийн эрүүл мэндийн төвчин 165 ортой. Тэгэхээр үүн даруй одоо 100 ороор илүү байна гэсэн үг. Шинээр барих эрүүл мэндийн төвийг эрүүл мэндийн яамны захиалгаар хөх бүрдийн их компани 2020 оны 10 дугаар сард бүрэн дуусгаж ашиглалтанд өгөх ёстой юм а. ETV телевизийн мэдээний албаны сэтгүүлч Мегамрын уянга бөөрийн архаг дутагдaltaа гэсэн онцтой эмчлүүлж байна. Өнөөдөр хэвлэл мэдээллийн салбарын төлөөлөл нэгдэн нийт монголчуудаа хандан хандивын аяныг зарлалаа. Сэтгүүлч уянга хэвлэл мэдээллийн салбарт 10 хүртэл ажилласан. Тэрээрээ 2 жилийн өмнө бөөрийн архаг дутагдaltaа гэж онцлуулж, үүнээс хойш тасралтгүй эмчилгээ хийлгэжээ. Гэвч өвчтөн улам хүндэрсээр хөл гар нь хавгнаж ажиллаа хийх чадваргүй болсон байна. Нөгөө ажил дээр ингээд өөр ирэхгүй нэг гуурсаа сольж явдаг гэсэн. Тэгээд тэгтэн ингээд бид нар бас аль болох хүн ордгоо, тоос шороо баг босдог, тийм өрөөгөө маш цэвэрхэн, тийм вакуум орчинд ингээд тэр гуурсаа солих хэрэгтэй болдгийм билээ л дээ. Тэгэл бид нар ажил дээр байгаа тийм гуурсаа солих боломжтой тэр өрөө болгоныг ингээл гаргаж өгөөл те бас ингээл тэгээ явж исэн хамт яж байгаа. Яалтчгүй бидэнд одоо 120 сая төгрөгийн асуудал тулгарсан учраас өнөөдөр юм бас хандив үйл ажиллагааг эхлүүлээд одоо бараг 2-3 хонжийн тэгээд хамгийн түрүүнд мэдээж бид нэр одоо салбарынхандаа хандж байгаа. Би өөртөө бөөрөө өгийгээд хамгийн түрүүнд шинжилгээ өгөөд явсан боловч миний бүр бас вирустай болж таараад тэг ах дүндүр нь бас ах дүндүр нь бас өгсөн боловч бас яг тохирох тустай хүмүүс нь бас вирустай болж таарчаад за тэгвэл ядаж вирусгүй хүмүүс юу байна гэдээ судлаад бас л бүгдийн шинжилгээнд хамруулж байгаа юм чинь тэр хооронд тэгэл яг нэг том ах нь вирусгүй болж таарад. Тэгтээ цусныхан бүлэг нь өөр. За тэгвэл цусны бүлэг нь өөр юм чинь баг болох байх гэд битээ нэлээд судалсан бөөрийн Эмчилгээний зардалтай 120 сая төгрөг шаардлагатай. Одоогоор сэтгүүл зүүн салбар хувь хүн байгууллагаас нийт 30 гаруй сая төгрөг цуглараад байна. Бид та хүнд өнөөдөр бэлтгэсэн дотоод үйл явдлын мэдээллийг хүргэлээ. Одоо олон улсын үйл амьдралын мэдээллийг хүрэхээр манай тоомч Төвшин Жаргал студид ажиллаж байна. За Төвшөө, тэгэхээр өнөөдрийн дотоод мэдээний онцлог мэдээ бол халах голын одоо байлдаанд зориулсан Оросын холбооны улсын агарын цэргийн нисэх хүчний үзүүлбэр байлаа. Тэгвэл гадаад ертөнцид одоо онцлог мэдээлэл ямар мэдээ вэ? За яг энэ дотоодод болсон үйл явдалтай холбоотойгоор би дараагийн мэдээгээ буюу олон улсын одоо мэдээгээ энэ сэдвтэй холбоотой мэдээлэлээр эхлэх гэж байна. За Москвагийн ойролцоох Жуковский хотод нэгдээд байгаа агаар сансрын техникийн Макс үзэсгэлэнг бол олон улсын эвлүүд өнөөдөр онцолж ийсэн. За энэ нь бол Туркийн ерөнхийлөгч Режеп Тайип Эрдоган Оросын албаны улсад айлчлах үеэрээ ерөнхийлөгч Владимир Путиний хамтаар тус үзэсгэлэнг үзэж сонирхсонтой холбоотой. 14-сünü gerçekleştirdi. Энэ үеэр Оросын албаны улсын ерөнхийлөгч Туркийн төрийн тэргуунд хэд хэдэн санал тавьсан бол Режеп Тайип Эрдоган ч тодорхой хүсэлтээ илэрхийлсэн гэдгийг одоо хэвлэлүүд онцолж байгаа юм. За тухайлх юм бол Туркийн ерөнхийлөгч Оросын 5 дахь үеийн сөнөөгч онгоц гэгддэг Су 57 онгоцыг худалдан авах сонирхолтой байгаагаа илэрхийлсэн байна. За харин Оросын албаны улсын ерөнхийлөгч Владимир Путин
Туркийн нисэгчдийг Суугуч СМ Сөнөөгч онгоцоор нислэг үлдэх сургалт зохион байгуулахад бэлэн байгаа гэдгээ энэгээр мэдэгдсэн байна. За үүний зэрэгцээ Оросын шадар сайд Юрий Борисов Туркус Су-35 Сөнөөгч онгоцыг нь мөн ихээхэн сонирхож байгаа тухай мэдээлсний хэвлэлүүдээс онцолж байгаа. За гэхдээ одоогоор Туркийн эрх баригчид Оросын байлдааны хүлгүүдтэй танилцж эхэлж байгаа бөгөөд худалдаа авах тухай ярихад эрт байгааг Оросын албаны улсын аж үйлдвэрлэл худалдааны сайд Мантуру мэдэгдсэнийг BBC бас онцолсон байна. За Туркийн ерөнхийлөгчийн Оросын албаны улсад хийсэн энэ удаагийн альжлалын үеэр мөн тус улсын сансрын нисэгчдийг олон улсын сансрын станц руу нисгэх асуудал хөндөгдсөн байна. Роскосмосын тэргүүн Дмитрий Рогозин Туркийн сансрын нисэгчдийг тойрог замд гаргах ажлыг зохион байгуулахад бэлэн байгаа гэдгээ илэрхийлсэн юм байна. За мэдээж альжлалын үеэр яригдсан бас нэг чухал сэдв нь бол С-400 зенит буужингийн системийн нийлүүлэлттэй холбоотой байсан. За хоёр улсын удирдагчийг уулзалт хэлэлцээгээ Москвад хийж явах хооронд бол Анкарад тус системийн бас нэгэн бүрдэл хэсгийг хүргэсэн тухай мэдээлэл ирж байсан. За харин С-400 системийг удирдах Туркийн цэргийнхний сургуулилд ирэх сарын 1-ний өдрөөс эхлэхээр болсныг мэдээлж байлаа. Үүний зэрэгцээ Туркийн урсгал хийн хоолой асуудал хоёр удирдагчийн уулзалтаар хөндөгдсөн. Оросын төрийн тэргүүний мэдгдснээр бол энэ оны эцэг гэхэд Туркид тус хийн хоолойгоор Оросын хийг нийлүүлж эхлэх юм байна. Харин хоёр удирдагчийн Кремлийн ордон дахь уулзалтаар Сирийн асуудлыг онцлон хэлэлцсэн. Энэ үеэр Владимир Путин, Режеп Тайип Эрдоганаар Сирийн хойд нутагт зэвсэгт мөргөлдөн хурцтаж байгаа энэ цаг үед хамтарсан ажиллагаа явуулахар тохиролцсон байна. За Францын Биаррицотод болсон их талаагийн дээд хэмжээний уулзалтаас хойш Оросын албаны улсыг өндөр хөгжилтэй орнуудын энэ клубт иргэн нэгтгэх асуудал онцгой ихээр хөндөгдөх болсныг бид та бүхэнд өмнөх цагийн үрдүүдээр хүргэж байсан. За тэгвэл тус улсын төрийн нарийн бичгийн дарга Майк Помпео Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Трампын гаргасан ийм саналыг дэмжиж цаашид энэ чиглэлээр ажиллах болно гэдгийг илэрхийлсэнийг хэвлэлд онцолж байна. За тодруулах юм бол ерөнхийлөгч Трамп их долоотой Оросын албаны улсыг нэгтгэх ёстой гэж үзсэн. Нэгэнт ерөнхийлөгчийн багт ажилладаг учраас энэ чиглэлээр цаашид ажиллах болно гэж Майк Помпео мэдгдсэн байна. Харин ардсан намаас Америкийн нэгдсэн улсын Конгрессийн дээд танхимд сонгогдсон гишүүд ерөнхийлөгч Трампын энэ санаачлагыг эрс шүүмжилж байна. Сенат дахь ардсан намын гишүүд их 7-г их 8 болгох саналаасаа татгалзахыг ерөнхийлөгч Трампаас уриалсан загтал хүртэл бичсэн байна. За энд ямар ч нөхцөл байдалтай байсан Оросын төрийн тэргүүнийг элит энэ клубтэй урихгүй байхыг уриалсан байгаа юм. За Сенатын гишүүд бол их 7 бол ардчлалын эдийн засгийн зөвлөл, за гол зорилго нь дэлхийн эдийн засгийг олон улсын эрх нийтийн үнэт зүйлсийн дагуу хөгжүүлэх явдал хэмээн тодорхойлсон байлаа. За харин Москва өнөөдөр ардчилсан институт биш, за их 7-той нэгдэх эдийн засгийн чадамж ч үгүй гэдгийг цохон тэмдэглэсэн байсан юм. За мөн Оросын албаны улс дотооддоо төдийгүй олон улсын тавцанд хариуцлагатай байж чадхаа батлах хүртэл энэ клубын гишүүн болох ёсгүй гэж Сенатын гишүүд үзэж байгаагаа загталдаа илэрхийлсэн байна. Харин Москвагийн хувьд их 7-д иргэн нэгдэх нь Оросын албаны улсын гол зорилго биш, харин их 20 форматыг илүү чухалд үзэж байгаагаа илэрхийлж ирсэн. За мөн их 7-д нэгдэх асуудлаарх яриа хэлцээг Москвагийн талаас огт санаачилж байгаагүй гэдгийг Оросын гадаад хэргийн сайд мэдэгдэж байсныг хэвлэлд өнөөдөр ахин сануулж байна. За Их Британийн сүрэг хүчин болсон намууд нэгдэж эвсэл байгуулсан байна. Сүрэг хүчний энэ эвс 10 дугаар сарын 31-нд Европын албаны нэгнээс Их Британи улс гэрээгүйгээр гарахаас зайлсхийh гэж чиглэгдсэн үйл ажиллагаагаа нэгтгэх зорилготойгоор байгуулагдсан байна. За Лондон хотноо болсон сүрэг хүчнийхний хуралдаанд либерист нам, Шотландын үндэсний нам, либерал ардчилсан болоод Уэльсийн намаас гадна ногоон намынхан оролцсон байна. За тэд улс орноо Европын албаноос гэрээгүйгээр гарахгүй тулд тусгай хууль баталгаас ахуулаад засгийн газарт итгэл хүлээлгэх хэсэг асуудлаар санал хураалт явуулах гэд бүхий л арга хэмжээнүүдийг авах шийдвэр төгс байгаа гэдгээ баталцгаасан байна. За сүрэг хүчнийхний хувьд ерөнхий сайд Брекситийн үйл явцыг эцэслэхийн тулд парламентын үйл ажиллагааг төр зогсоож магадгүй гэдгээс ихээхэн болгоомжилж байгаа гэдгээ илэрхийлж байлаа. За тэд ойрын 2 хоногийн хугацаанд цаашид авах арга хэмжээний хувилбаруудаа нарийн ярилцаж тодорхой болгоно гэдгээ мэдэгдэж байна. За сүрэг хүчнийхээ энэ хүчээ нэгтгэсэн тухай мэдээлэл зах зээлд гарсан даруйд нааштай үр дүнгууд гарч байна гэдэг ийм дүгнэлтийг шинжээжид хийж байна. За Их Британийн мөнгөнд тэмдэгт фунт стерлингийн Америк доллартай харьцан хаш 0.5% өссөнтэй холбоотойгоор ийхүү дүгнэж байлаа.
За Бразилийн гадаад хэргийн сайд Эрнесто Араужо засгийн газрынхаа нэрийн өмнөөс Их Британийн тусламж дэмжлэгийг хүлээн авахыг зөвшөөрч байгаагаа илэрхийлсэн байна. Орон нутгийн Глобусанд мэдээлснээр бол Араужо сайд өчигдөр Их Британийн гадаад хэргийн сайд Доминик Рабтай уулзаар ярихдаа ийхүү мэдгдсэн байна. Их Британийн эрх баригчид Амазонын ширэнгэн ойн төмөртэй тэмцэгтэн зориулж Бразилд 10 сая фунт стерлингийн тусламж үзүүлэхээ амласан. Харин Бразилийн засгийн газрын хэвлэлийн нарийн бичгийн дараа өчигдөр мэдэгдэхдээ тус улсад тусламжийн хөрөнгө мөнгийг бие даан зарцуулах эрхийг олгосон нөхцөлд л олон улсын зүгээс дэмжлэг тусламжийг хүлээн авахд бэлэн байгааг мэдгдсэн юм. Үүний өмнө их 7 орн Бразилд ширэнгэн ойн төмөртэй тэмцэгтэн зориулж 20 сая еврогийн тусламж үзүүлэхээ амласан. Гэвч Бразилийн ерөнхийлөгч олон улсын энэ тусламжийг хүлээн авахаас татгалзсан. Тэрээр бразилчууд олон улсын оролцоогүйгээр дотоод асуудлаа шийдэх чадамжтай. Францын ерөнхийлөгч колончлох сэтгэлгээтэйгээ баталж их 7-оор энэ тухай хилцүүлж улс төрийн ашиг хонжоо хайрлаа хэмээн шүүмжилж байсан юм. Харин их 7-гийн санхүүгийн тусламжийг Францын ерөнхийлөгчийг уучлал гуйсны дараагаар л хүлээн авах болно хэмээн тэрээр мэдгдсэн юм а. За үзэгч та бүхэнд өнөөдөр олон улсын эвлүүдээс хүлээн авсан багц мэдээллийг хүргэлээ анхаарлаа хандуулсанд баярлалаа. Үргэлжлүүлэн үзэгч та бүхэн спортын ертөнцийн сонин содон мэдээллээс хүлээн авна уу? Манай сэтгүүлч Уганбаяр студид ажиллаж байна. Баярлалаа. За үзэгч та бүхэндээ орой минь түргээд дотоод спортын үйл явдлын мэдээлэлс танилцуулъя. За энэ жил Монголын хөлбөмбөгийн холбоо байгуулагдсны түүхт 60 жилийн ой тохиож байгаа юм а. За ойн хүрээнд 25 тэмцээн уралдааныг зохион байгуулахаас Ахмад маструудын улсын авар шалруулах тэмцээн энэ сарын 26-ны өдөр эхлээд байна. Жил бүр уламжлал болгон зохион байгуулагддаг Ахмадын улсын аварга шалгаруулах тэмцээн 2 дахь өдрөө үргэлжилж байна. Энэ жилийн Ахмадын улсын аварга шалгаруулах тэмцээн 5 насны ангилалд буюу 37-оос 42 нас, 43-аас 48 нас, 49-өөс 54 нас, 55-аас 59 нас, 60-аас дээш насны ангиллаар зохион байгуулагдаж байна. 5 насны ангилалд тус бүр 4-өөс 5 баг оролцож байгаа юм. Энэ жилийн тэмцээнд 44 багийн 704 тоглогч оролцож байна. Монголын хөлбөмбөгийн холбоос зохион байгуулж байгаа Ахмадын улсын аварга шалгаруулах тэмцээн 8 сарын 26-наас 9 сарын 1 хүртэл 7 хоногийн хугацаатай зохион байгуулагдаж байна. Нийтдээ 94 тоглолт гээд маш олон тоглолт зохион байгуулагдаж байна. Энэ жилийн онцлог нь юу вэ гэхээр одоо хамгийн залуу нас буюу 37-оос 42 насны ангилд нийтдээ 9 баг оролцож байгаагаар хамгийн олон байна. Одоо хэрвээ анзаарч ивэл талбайгаа хуваацсан байгаа. Харин залуу насны дээр бол талбайгаа хуваахгүй отон тоглолттойгоор том талбай дээр явагдаж байгаа нь хамгийн үзүүштэй байна. Зүүн буйнд ажиллаж амжилтсан офицерууд нийлээд зүүн буйн армийн андуудгаа баг агуулга тоглож байгаа. Тэгээд 55-аас 59 наснд биднээс зүүн буйн нэлцэж байгаа юм аа. Жилийн үед бол бас нэр урд нь бол нэг насанд нэг 6 7 тэгэл нэг 10 байсан чинь зарим насанд бол 12 13. Тэгээ ер нь их нас бол 10-аас дээш тоглож байна. Багууд их өргөн оролцож байна. Өргөн сайхан тэмцээн болж байна. 7 хоног үргэлжлэх Ахмадын улсын аварга шалгаруулах 2019 тэмцээний хүрээнд нийт 94 тоглолт болох юм. Тэмцээний 2 дахь өдрийн байдлаар 37-оос 42 насны ангилалд A хэсгийг CCT баг 3 оноотой тэргүүлж байгаа бол B хэсэгт Улаанбаатар City баг 3 оноотой тэргүүлж байна. 43-аас 48 насны ангилалд A хэсгийг Оюутан баг 6 оноотойгоор, B хэсгийг Метро баг 3 оноотойгоор тэргүүлж байна. Мөн тэмцээний 49-өөс 54 насны ангилалд A хэсгийг Хөтөлбөр баг 4 оноотой, B хэсэгт Соён Барсууд баг 4 оноотой тус тэргүүлж байна. Мөн C хэсэгт Эрчим баг 6 оноотойгоор тэргүүлж байна. 55-аас 59 насны ангилалд нийт 6 баг оролцож байгаа бөгөөд Мөнх баг 3 оноотой тэргүүлж байна. Харин 60-аас дээш насны ангилалд A хэсгийг Баянгол баг 6 оноотой, B хэсгийг Хангарт баг 3 оноотойгоор тус тэргүүлж байна. Маргааш тэмцээний 3 дахь өдөр нийт 15 тоглолтоор үргэлжлэх юм а. Талбайн теннисний энэ оны хамгийн сүүлийн их Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-шийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансрын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтэрж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна. Тухайн өдөр их оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд тоймчид мэдээллийг бэлдэн хүргэж байна. Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоймчид олон талаас нь анализ хийж үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн 1 цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй
Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөрийг тойм жалдан гэрэл, цэнд, сэтгүүч үр цайх, олон улсын тоймч цогтоо, төвшин жаргал, редактор Ариун Чимэг нар үзэгч танд хүргэж байна. Монголын мэдээ телевизийн орон нутгийн мэдээ хөтөлбөр Монгол орны 21 аймагаас өөрийн тусгай сурвалжлагч нэрийнхээ газар дээрээс нь бэлтгэсэн мэдээллийг бодиттой шуурхаагаар үзэгч та бүхэнд хүргэх болно. Анхангаа аймаг дахь сэтгүүлч анх манлай. Монголын мэдээд сурвалжлагч Саран Чимэг. Монголын мэдээ сувгийн сурвалжлагч Наран Цэцэг. 2017 оны Монгол улсын шилдэг аймаг Өмнөг аймагаас Дархуул аймаг дахь сурвалжлагч буян шиг мэдээлж байна. Улсын хөгжил сумаас сумын хөгжил багаас эхэлнэ. Говьалтай аймгийн 18 сум 2 тосгон 84 багийн ард иргэдийн аж амьдрал цаг үеийн мэдээллийг 200 га талбайг нь хашаажуулж 22 хуудгийг гаргахнэ. Онцлог үйл явдлын мэдээллийг бэлтгэх үүрэгнэ. Орон нутгийн мэдээ хөтөлбөрийг үзэгч та бүхэн даваа лав баасан гаргуудын 19 цаг 40 минутаас хүлээн авч үзээрэй. Нийгэм дөрнөж байгаа хамгийн их анхаарал татсан ард иргэдийн эрх ашигтай холбоотой сэдвийг халуун сэдэв нэвтрүүлгээр онцолдог. Олон талын их сурвалж үйл явдлын газар дээр нь очиж иргэдийг бид сонсно. Иргэн таны эрх зөрчигдөж байвал бидэнд танд. Авилга, ашиг сонирхол, чимээгүй өргсөн хууль бус шийдвэр, хүүхдийн эрх гээд олон сэдвийн хүрээнд ард иргэдийн өмнөөс бид асуух болно. Халуун сэдвийн сурвалжлагыг 7 хоног бүр их сурвалжуудтайгаа уулзсан нэвтрүүлгээ бэлтгэж байна. Бидний хамгийн гол их сурвалж нь иргэн та. Баасан гарагийн халуун сэдвийн нэвтрүүлэг танд хүрэх боллоо. Олон улсад томоохон бүтээн байгуулалт чиглэг бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн санхүүжилтийг хөрөнгөний зах зээлээс босгодог жишг байлаа. Монголын хөрөнгөний зах зээлч бас сүүлийн жилүүдэд эрчимтэй хөгжиж байгаа. Хөрөнгөний зах зээлийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг шин тутам эдийн засгийн аймаг та бүхэнд хүргэх болно. Дотоодын банкны салбарт одоогийн байдлаар 10 гаруй арилжааны банк үйл ажиллагаа явуулж байна. Энэ салбар санхүүгийн спортын тэмцээн уралдаан бусад үйл явдлыг товчоор үзүүлье. Испани Барселона Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-шийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансарын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтрэж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна. Тухайн өдөр их оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд тоймчид мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоймчид олон талаас нь анализ хийж үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн 1 цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөрийг тойм жалдан гэрэл, цэнд, сэтгүүч үр цайх, олон улсын тоймч цогтоо, төвшин жаргал, редактор Ариун Чимэг нар үзэгч танд хүргэж байна. Монголын мэдээ телевизийн орон нутгийн мэдээ хөтөлбөр Монгол орны 21 аймагаас өөрийн тусгай сурвалжлагч нэрийнхээ газар дээрээс нь бэлтгэсэн мэдээллийг бодиттой шуурхаагаар үзэгч та бүхэнд хүргэх болно. Анхангаа аймаг дахь сэтгүүлч анх манлай. Монголын мэдээд сурвалжлагч Саран Чимэг. Монголын мэдээ сувгийн сурвалжлагч Наран Цэцэг. 2017 оны Монгол улсын шилдэг аймаг Өмнөг аймагаас Дархуул аймаг дахь сурвалжлагч буян шиг мэдээлж байна. Улсын хөгжил сумаас сумын хөгжил багаас эхэлнэ. Говьалтай аймгийн 18 сум 2 тосгон 84 багийн ард иргэдийн аж амьдрал цаг үеийн мэдээллийг 200 га талбайг нь хашаажуулж 22 хуудгийг гаргахнэ. Онцлог үйл явдлын мэдээллийг бэлтгэх үүрэгнэ. Орон нутгийн мэдээ хөтөлбөрийг үзэгч та бүхэн даваа лав баасан гаргуудын 19 цаг 40 минутаас хүлээн авч үзээрэй. Нийгэм дөрнөж байгаа хамгийн их анхаарал татсан ард иргэдийн эрх ашигтай холбоотой сэдвийг халуун сэдэв нэвтрүүлгээр онцолдог. Олон талын их сурвалж үйл явдлын газар дээр нь очиж иргэдийг бид сонсно. Баярлалаа. Үзэгч та бүхэндээ 5 гарагийн цагийн урт мэдээллийн хөтөлбөрийн спортын мэдээг үзүүллээ. Үзэгч та бүхэн ойрын өдрүүдийн цаг гарын мэдээллийг хүлээн авна уу.
Сайхан үзэгчдээ бид та бүхэнд цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн 5 гарагийн дугаараа үзүүллээ. Та бүдгийн маргаашийн ажил үйлс өдрөх бүтэмжтэй болтугай.